Монгол Улсын засгийн газраас 2011 оны 11 дугаар сард хотын хог аяллыг багасгах, хор хөндөлийг бууруулах зорилгоор тодорхой төсөв гарган, Улаанбаатар хотын 9 дүүргийн нийт 123 хороонд шинэ парк шинжилгээлт хийж, шинэ хогны машин авч өгөхөөр болсон. Тиймээс энэ шийдвэртэй холбогдуулан нийслэлийн засаг даргын хамгийн газраас нээлттэй тендер зарласнаас хаа уул Баян зүрх дүүргүүдэд Hyundai Motors Монгол компани шалгарчээ. Бидний сүмд яг энэ тусгай зорилттой машин тэр дундаа хогны машины стандарт ямар байх хэвээр байна. Юу бидний юу нийлүүлдэг, хин юу хийдэг гэдгийг сурчлах зорилгоор энэ үдрлэгийг зохион байгуулж байна. Яг тэр 2011 он болол засгийн газраас болол энэ хог хаягдлалтай нэлээд анхаарч төсөв гаргаж өгсөн. Хот бол бас өөрийн төсвөөсөө дүүрэг бүрдээ одоо хогны машин нийлүүлэх юм тент зарсан байгаа. Мөн байгаль орчны яам, цэвэр агаар санга тал дээр маш их анхаарч Тэгээд яг энэ тусгай хог хаягдлыг ямар машинаар тээх хэвтэй энэ хог яагаад энэ их гадаа энэ салхинд гадаа хаях ил задгаа хаях эсвэл тэ хог хаягдлын менежмент гэж байх хэвтэй гэдэг энэ талаар бид нас одоо тенд зарсны үндсэн дээр манай компани бол яг тусгай зорилттой машинуудыг бол үйлдвэрт нь захиалж нийлүүлж байгаа. Байгаль орчны яам болон Монгол улсын цэвэр агаар сангаас санхүүжүүлээд эхний удаад энэ жилдээ 25 машин мөн нийслэл Улаанбаатар хотод нийлүүлэхээр төрүүчийн машин одоо өнөөдрийн байдлаар орж ирж байна. Тэгэхээр энд бол хог шахдаг битүү төвштэй, мөн хог ачдаг шахдаггүй битүү төвштэй. За мөн контейнер одоо нуруун дээрээсээ буулгаад буцаагаад ачаа явцдаг ийм сүүлийн үеийн загвартай хийцтэй ийм орчин үеийн тусгай тоноглолын ийм хогны машинууд бол Улаанбаатар хотод одоо орж ирж байна. Бүгд найрамдах Солонгос улсын Hyundai Motor компани Монгол дахь албан ёсны төлөөлөгч Hyundai Motors Монгол компани нь баг дунд том аврын ачааны машин, тусгай зориултын автомашин нийлүүлдэг. Хогны машины тендерээр зориултын бус машиныг шалгаруулсан явдал зарим дүрэгт гарсан байна. Харин Hyundai Motors Монгол компани олон улсын шаардлага хангасан Монголын зам, орчинд зориулсан битүү чиглэлтэй хогны машиныг нийлүүлж байна.